35 толгой компанийн нийт хувьцааны 20 хүртэлх хувийг иргэд үнгүй эзэмшиж байгаа. Ямар ч зарах эрх нь одоогоор үүсэж байгаа. Өөрөөр хэлбэл амингүй байгаа 1072 шиг хувьцаагаа зарах гэсэн иргэд олноороо цугларсаар байгаа юм. Тэгвэл хувьцаа гэж юу юм бэ гэх мэдээллийг одоо та бүхэн танилцуулъя. Хувьцаа гэж компанид хөрөнгө оруулж түүнийг үндэслэн хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцож санал өгөх, ногдол ашиг авах, тухайн компани татан буугдсны дараа үлдсэн эд хөрөнгийг худалдан борлуулснаас олсон орлогоос хувь хүртэх болон хуулиар тогтоосон бусад эрхийг гэрчилсэн үнэт цаасыг хэлдэг. Хувьцаа гэдэг нь таны хөрөнгө юм. Өөрөөр хэлбэл таны унаж яваа машин, амьдарч байгаа байр, хадгалсан хөрөнгө шиг таны анхаарч санаа тавьж байх хэвээр хөрөнгийн нэг хэлбэр юм а. Хувьцаа гэдэг бол үнэт цаасны нэг хэлбэр. Ерөнхийдөө үнэт цаасыг өрийн бичиг болон хувьцаа гэсэн хоёр төрөлд ангилдаг. Хувьцааны гол онцлог нь бол тодорхой компанид хувь нийлүүлж оруулсан хөрөнгөхийн хэмжээгээр үр ашиг, хариуцлага хүлээх, саналгийн эрх бүхий юм үнэт цаас. Тэгэхээр иргэд маань хувьцаа эзэмшснээр тухайн компани эддийн нэг буюу эзэмшигчдийн нэг болж байгаа. Ингэснээр түүнийг дагалдах хувьцаа эзэмшигчийн эрх үүргүүд иргэдэд үүсдэг. 2008 онд сонгуулийн амлалт болгож засгийн газраас иргэн бүрт олгосон 1072 шиг хувьцаа нь өнөөдөр эцсийн байдлаар баталгаажаагүй мэрэгжилтнүүд сануулсаар байна. Өөрөөр хэлбэл иргэдэд хоосон цаас байгаа. Тэгэхээр эзэмших эрх нь аль биесээр баталгаажаагүй гэсэн үг юм а. Нилээд олон тооны иргэн буюу сүүлийн мэдээгээр сая 800 орчим мянган иргэн бол ерөнхийдөө хувьцаагаа авна, эрдэнэс тавталгаа компанийн хувьцаагаа авна гэсэн сонголтыг хийх зэвэр байгаа. Гэсэн хэдий боловч миний ойлгож байгаагаар энэ хувьцаа гэдэг зүйл нь яг түрүүний бидний ярьсан компанид хувь нийлүүлээд хувьцаа эзэмшигчийнх нь эрх нь үүсчихсэн тийм зүйл бол хараахан биш байдалтай харагдаж байна.